Ухаан тултал нь чангалаад галаан тойроод сууцгаа. Зохиолыг бичиж дуу оруулсан Жоржи. Ойролцоо насны дөрвөн найз галаа тойрт суугаад янз бүрийн зүс буу халцгаана. Тэдний хоёр нь эрэгтэй, хоёр нь эмэгтэй бөгөөд өвлийн амралт эхэлснийг тэмдэглэн нэг нэхэ зулсангийн байшин дээр ирж өдөржин зугаатсан аж. Хэдий оройн боцох ёстой байсан ч асар хүчтэй цасан шуурх шуурсны улмаас өнөөдөртөө эндээ хонхоор шийдсэн билээ. Ойр хавих нь бүхэл айлууд эзгүй. Энэ тисгэм хөйтөн өдөр зулсан дээр ирэх тэнэг хүмүүс эднээсөр үгүй биз. Бүгд л хүнжил нүмерцхэн халуун кофе атхаад аимшигэн зүс ярьцгаалаа. Ханга ам нээж. За тэгэхээр одоо би та нарт нэг аимшигэн төөх ярьж өгье. Нэг хөгшин эмгэн гэртээ ганцаархна амьдэрдэг байж л дээ. Тэгэд нэг өдөр жижиг өрөөндөө юм очихсан сууж байтал нөгөө өрөөнийх нь ханиг нэг хүн тогшоод байж. Эмгэн ч баг зэрэг айж чи химбэ гэд асуутал зөрүүлээд ханиг нэг тогшиж гэн. Намайг асуулт асуухад тийм гэвэл нэг тогш. Өгөө гэвэл хоёр тогш гэж хэлээд чи хүм мөн үү гэхэд хоёр тогшжээ. Төгөл чи ганцаараа юу гэхэд бас л хоёр тогшжээ. Төгөл та нар хідүүлээ юм гэхэд гэж гараараа ширээгээ тогшоод бусад да амир байгаа зүтэй. Наадханд чинь юрөөсөө ч амир юм алга. Чи өдөр ноцолдохтой орсон миний цамцыг яах гэж байна? Ойж өгнө үсттэй. Уг нь зүү утсан ч байна л да. Гэхдээ би ойж чадах. Хангаг үгээ дуусаагүй байхад цонх тогших чимээ түүний яраг тасаллаа. Тэд бүгд л чимээгүй болцгож чимээ гарсан хөшгтөө цонх руу харахад яалтчгүй цонхыг гаднаас нь хэн нэгэн тогших аж. Дараачийн мөчөд нэг хөгшин эмгний хаалаа. Эмээгээ оруулаач миний хүүхдүүдээ. Тамира цонх руу зөөлөн ойртож хөшгийг нэг харвал цонхных нь цаана нэг жижиг хэн эмээ. Имийн төрчхлөө минийхүү гэртээ оруулаач гэж хэлээд зогсож байв. Тамира босоод руугаа харахад тэд зүгээр л айсандаач тэрв гайхсандаач тэрв чив чимээгүй болжээ. Тамира уг эмийг оруулахар шийдэж хаалгаа нээхэд чижиртлээ даарсан хар дээлтэй эмгэн хөлөөж ирсээр орж ирэв. Тэд эмээг кофегоор дайлж галтай ойрхон суулгаад танд юу тохиолдовэ эмээ гэж асуухад эмээ начхүүгээ л хайж явсан юм аа. Сүүлдээ шуурганд төөрөөд хизүүтгэл шахлаа гэж хариулжээ. За за тэгвэл энд бид нартай ханаад өглөө гэгээ орохоор замаа олоод явж чадна үсттэй. Тэгэлгүй яах вэ хүү минь? Эмээ замаа олчихно. Та нарт гэл айлаа. Эмээ та юм ой чадна үсттэй. Чаднаа хүү минь. Та тэгвэл энэ цамцыг ойод өгөөч гэж ханга хэлэн утас зүгөө өгөхөд оо тэгье миний хүү гэж хэлээд утас зүг авлаа. Эхэндээ ч тэд хэсэг айж байсан ч сүүлдээ хайрцангуй гайгүй болж эмээтэй яриа нийлж эхлэв. Найз нь яг би заслаа. Чи хамт гарах уу гэж чимгээг асуухад болроо. Оо би гармааргүй байна уу. Куртг өмс гэж гай гэж хариулжээ. Үүнийг сонссон нөгөө эмгэн эмээ нь хамт гарья миний охин гэж хэлээд цамцаа ширээн дээр тавиад түргэхэн бослоо.
Тэр хоёр хамтдаа гадагш гараад хэсэг хугацааны дараа өнөө хэмгэн ганцаараа орж ирэв. Чимгэн яасан юм бэ? Гэж асуухад Оо, эмээг нь төрүүлээд орж бай гинэ. За за. Тамира, хоёулаа гарч самхилчаад ирэх үү? Аа за тэгээ тэгээ. Тэд күртгэ өмсөж байшингаас гараад нойлын зүг алхах та. Шүн болж байхад энэ эзэнгүү газар энэ хөөтөнд ийм эмгэн явж байгаа нь чамд сонир санагдахгүй байна уу? Ажхуугаа хайж яваал гэсэн шүү дээ. Ажхуугаа олоогүй гэвс дээ. Тэгээ яагаад төрөөнөөс хойш хүүдээ санаа зовхгүй тайван суугаад байгаа юм? Чи ямар хэцүү юм бэ? Тэгэд хөлдөж өгөхгүй хаях байсан юм. Үгүй л дээ. Гэхдээ чи хитрхи гинэн байгаа юм шүү. За яавал гэж дээ. Гэж ярсаар нойлын хажууд ирэхэд тэнд чимгээ байсангүй. Хоёлоо зөрчихсэн байх та. Үгүй ээ. Нойлоос байшаа орох ганцхан зам байдаг. Хоёлаа сая тэрүүгээр нэрсэн. Зөрөх учиргүй. Тэгээ хайччихдаг байна. Энэ үед байшанд болроо сандалтаа шигдэн эмгэн рүү ширтэн суун. Эмээ? Та дөнгөж орж ирчихэд зөндөө хэм яриад байсан. Одоо яга чимээгүй болчих уу? Гэхэд доошо харан сууж байсан эмгэн түүн рүү зөөлхөн дээшилж ине эмсэглээд. Эмээ нь юм эдснийхээ дараа ярьдаггүй юм аа. Гэж ама нээхэд уруулныхан цаанаас цосон тутгалтсан уулаан шүд тодорч харагдлаа. Хангай! Хангай! Яасан бэ? Хангай Тамирагийн зүг харахад Тамира нэг зүйл рүү айдастайгаар ширтэж тагхөшжээ. Хангай нүдийг нь дагуулж ширтсэн зүг рүү гэрэл тосхон харвал цасан дээр уулаан цус асгарсан байв. Гэрлэрээ цосыг дагуулж харахад хажуу айлынх нь хашаанд аимшигтайгаар эрэмдэглэгдсэн чимгээг нь цогцос хэвтэж байлаа. Тамира! Тамира хурдан гүй! Гүй л дээ! Гэж хэлээд хангай байшингийн зүг бодсонгүй. Болроо! Болроо! Гисээр орилон ороход өнөөх хар дээлтэй эмгэн цусан тутгалдаж тэдний зүг муухай инэмсэглэн газар суухаж. Хангай Тамира хоёр юу ч бодолгүй эргэн хараад хамаг урдаараа хашаа даван гүйцхэв. Хангай нэг арагш харвал өнөөх эмгэн чинь муухай нэмсгэлээ тодруулсаар тэдний араас дөрвөн хөллөн гүйхэчээ. Тэд дахиж нэг чиргэж харалгүйгээр гүйсээр сүулдэ гар нь даарч юм мэдрэхэ болилоо. Хүйтэн засан шуурганаас өөр юу ч үзүдэхгүй хав харанхуй. Тэнд гэрэл гарч байна. Гэж Тамираг ориолоход хангай аль хэдийнэ газар унаад өгч. Тэр буцаж очиж тусалмаар байсан ч өөрөө хөлтгийн даваанд байгаа учраа бошуухан шиг л эргэж хараад өнөөх гэрлийн зүг сүлийн чадлааш авахын гүйжээ. Гүйх тусам мог гэрэл улмал холдоод буй мэт. Хангай нэг л мэтгэд ухаа алдчихсан байв. Нүдэ алгуурхан нээхэд эмэлгийн дулаан орон дээр хэвтэж байх бөгөөд орных нь хажууд түүний ээж сууж байх нь бүдгхэн харагдлаа. Тэр бүдгхэн харагдах ээж рүүгээ хэсэг ширтээд одоо л нэг тайван амглан тааз руу ажиглахад ээж нь Минийхөө ээж нь чамд цамц ойсон. Минийхөө ээж нь чамд цамц ойсон. Минийхөө ээж нь чиний цамцыг ойсон. Хүний махаар нүдэ нээхэд тэрээр эмэлгийн өрөөнд биш
хав харанхуй хөөтөн өрөөнд хөлөөлөн хэвдэх бөгөөд орныхан хажууд сууж буй эмэгтэй нь түүний ээж биш өнөөх хар дээлтэй эмгэн байлаа.